Вот это меня. Наверное, пиздец. Сумд амьдрах сайхан. Хэдийн аймгийн Цэгэр мандал сум дээрээс Монгол Баатарчин сумдаа сайхан амьдрын уриатайгаар нэвтрүүлгээ явуулж байгаа лээ. Ингээд бас нэгэн сайхан настан бууралтай уулзаж байна. Одоо нас өдөр 83 хүрж байгаа гинэ. За тэгээд Чацган гэдэг одоо төсөл сум орнотод ирэхэд өвөө минь одоо залуучуудыгаа манлайлаж энэхүү төслийг одоо өөрөө авч хэрэгжүүлэхээр ингээд зориг шулуудаад за тэгээд ажилсны үр дүнд 4 жилийн дараа одоо ингээд сайхан чацарны ийм их одоо талбайтай болсон байна. Тэгээд үр жимсээ бас сайхан хурааж аваад нутаг орныхоо хүмүүс бас энэ үр жимсээ өгдөг гэсэн. Тэгээд ийм сайхан бууралтай уулзч байна. Өвөө намайг баясгалан гэдэг таны альдрын хин гэдэг вэ? Энэ альдрын тарийн цэндээ юу гэдэг. За. За та одоо энэ Цэнгэр мандал сумын одоо уугуул. Уугуул. За залуу занд насандаа та юу ихэлдэг вэ? И залуудаа одоо хамгийн сүүлийн үед бол авто техник барьж байгаад тэгээд жолооч хийж байгаад тэгээд тэтгэврт гаргалаа да. Тэгээд тэтгэврт гарах орхоос орсоносоо хойш тэгээд энэ газар царайлан хувийн жижиг нэсний ногоонгоо тариад тэгээд хувийнхаа хэрэгцээ хангаж байлаа. Та одоо настай юм чи нутаг орныхоо сайхан үүгтөхөөс сайхан хууч хөөрөч. Энд чи бас их олон сайхан хүүхдүүхтэй газар юм ба штэ. Манай сумчин ото хуучин ято 40 онд энэ хуучин сумын төв гэж ото Цэнгэрийн гол хожихны гэлчэрт нэгдүгээр ингээд сурчид 44 он дөрөвдүгээр ингээд төгсөж байлаа. Тэрнээс хойш авч ирээ молон болж байгаад тэгээд л хөгшин битгээр ото 18-нд айлгэр ураад болоод нэг 60 хэдэн жил тассаа тогоонд хөшөө холбож байна да. Өвөө одоо энэ нутгаарчин бас нөгөө орсууд их байсан юм биш үү? Тэр одоо яадаг орсууд байсан юм бэ? Энэ Болифром одог орсууд байсан. 505 хэн. 505-гийн армийн улс. Тий, армийн өнөөдөр өхөрнөөс орсууд. Тэр улсуудтай ер нь уулзч учиржав уу? Өө тэтгэн ёо хайрцаг хайрцагаар нь жагсаагаар туугаад явдаг болохоос хүмүүнтэй уулзахгүй шүү дээ. Тэр зүрхсэл ерөөсөл хайрцаг хайрцагаар нь туугаад явж байна. Би чинь хэр олон хүн байсан юм болоо? Тоймгүй хоо. Яагаад тоймгүй олон байсан бэ гэж хэлж байна уу гэхлээ. Энд чинь одоо хичнэ хайрцаг хайрцагаар тууд байла. Би чинь 1950 онд Дорногов аймгийн хаалгын урхад тэнд ажиллаж байла. Тэгэхээр чи зүүн баянд чинь бас 505 хангаар хайрцагаар нь туудаг байсан. Бас зүүн баянд байсан юм уу? Байсан. Тэгтэл чинь бид ч одоо 53 он дуурхай хаагда нааша ирэхэд чинь төмөр зам барьж байгааг 505 хангаад бас хайрцагаар нь туугаад явж байна. Тэр улсуудын одоо ингээд дүр төрх таны нүдэнд бол ингээд одоо харагдчихлаа байгаа шүү дээ. Санамжинд бол жагсаалаараа явж байсан л харахаас үүшээ одоо тэр улсуудын ер нь байр байдал, нүдний харц ч гэдэг юм уу ингээд байгаа байдал ямар хуу харагддаг гэсэн дээ. Тийм ойртож үзейгүй. Холоос харчихсан. Холоос тэгээд ойртуулахгүй шүү дээ бидний. Тэр яг хуу тэр одоо хайрцаглаад авсан хүмүүсийг орс сэргүүд ингээд манд явуултаар л явж байгаа. Цэрэг хажууд нь харуулууд нь орсог явуул. Орс сэргүүд баг. Тэгэлгүй явах. Дон орс сэргүүд явдаг гэж. Цуг даваад явдаг гэж. Тийм л эс. Энэ зүүн талаарч одоо ингээд юу вэ лээ штэ. Хойшоо гохоосон машин явдаг. Урагшаага ачаатай машин явдаг. Морьтой хүн ингээд гарч болохгүй лээ штэ. Ерөөсө гарман дээр зогсож готлог. Нэг жоохон чөлөө гарахт нь ороод л уралдаад тавьчихдаг. Тэгж жоод нэг гар тарах дээр дунд нь ордог. Тэгээд буцаад тавчих нь нөгөөд ачаатай тэр тэнч юм хоолсон тэр гарах цогтэй. Тэгж жоод гар тарахад ингэж гардаг юм лээ. Юу ерөөсөө зайгүй ингэж яваад.
тойонго шиг басан. Тэгээд одоо энэ чинь зүгээр энэ хөндөй чинь цагаан тоосол. Аа. Энэ олон машин хуурай өдрөл тэгээд цэсчээрүүд ус асгаад л замаа. Тэгэл нөгөө олборсон юм ал зөөгөөд идэг байсан юм тийм. Олдуурд юм энэ нэгдүгээр остор хоёрдугаар гуру гэдэг нь гурван том фабрик. Гурван фабриктэй гурван том фабрик гэж. Энэ нь зөөдөг. Мөн тэгээд бас баян цагтаас өгдөг. Тэр адилхан тэгээд. Тэгээд энэ баян цагт манай 7 дугаар уу гээлээ тэгээд л тэн баян цагтаа зүйн зөөх болсон чинь манайхан тасаг уух нутаггүй болоод тэг энэ тал руу гарч иш. Ворожит тийч. Тэгээд манай цинкрийн 7 8 дугаар уу гэж энд ворожир төлөөгийн болонгаар тасаг авч хэлээ ч. Эсэ тэгж там маргүй хэсэн шүү. Гэхдээ нутгийн улс тул ямар ч юм хоргоогүй шүү дээ. 505 гэдэл олон хоригдл байгаа л болохоос иш. Нутгийн орн нутгал амтгийн хүнийг айлгаж ичээх тийм юм бэ. Юур байгаагүй шүү дээ. Тэр усуу тэгээд хожмоо цагаатсан юм шиг байна тий. Тэгс Сталинас ураад Маленко ерөнхийлөгч болоод Маленко сулулсан шүү дээ. Оо Сталин муу Маленко сайн гэж хашгиралдаад та яг одоо тэр нөгөө цагаатглаа одоо нутаг орондоо буц одоо энд ингэж 20 цагдахгүй гээл тэгж тэр орсууд энд чинь ингээл баярлдаал одоо тэмрэлдэжсэн тэр дүр зургийг та санаж байна уу? Би яг тэрний үед байсан уу? Тэр үед нь байгаагүй. Аа байгаагүй. Хүмүүсийн яриаг сонссон мэн. Тэр үед нь би чинь тэр сулагдах үед чинь дорногойд ажилтай хүн байлаа шүү дээ. Дорногойн хаалга урахад би гадар дээр бас унгомхоо дорногойд дөрвөн жил хуяа үжгээч хэд ирсэн хүн. Тэгээд дараа нь болохоор энэ модтой уурхачны Сов Монгол чилчээд тэгээд энэ Сов Мол налахаа юуны хаалга уурхаа хаагдхад би чи энд ирсэн. Тэгээд нэгдүгээр ресторт бас фабрик дээр ажиллаж байлаа. Тэгээд сүүлд нь одоо орсууд ажиллаж суурхаад л ажилласан. Үржүүл ажилласан. Тэгээд Монголууд там Монголууд тэгээд баруун ажилчид зөндөн явчихсан чинь баруун талаас тэгээд там Монгол ажилчид болсон. Тэгээд тэрний дараа эн чинь уурхай хаагдаад үр ашиггүй болоод үр ашиггүй болохыг манай хан хөөсөн хийж хийсэн хоо юм. Юу яагаад үхэл чинь эн чинь ирээсээ жолоочны ирээсээ бүглүүлэхэд хий бүглүүлээд тэгээд тэгэл там болсон баг. Тэгээд дараа нь эн чинь хөдөө аж ахуйн техникон бий боллоо шүү. Өө зүг чинь хөдөө аж ахуйн техникон 3 4 жил болоод дорнд нүсэн. Тэрний дараа тэн чин нэгдэл ихтэндээ ороод тэгээд л. Тэгээд чин тэр дорногийн урхаг тараачхад энд ирч ажиллаж байгаа. Тэгээд наам станцад ажиллаж байгаад тэгээд тракторын жил очуулаад ус газар тарэлэн дээр бас хэдэн жил газар хөвлөлээ. Том тариа чураж байлаа. Яг хоо. Тэгээд ямар хэл олон цаг ямар нэгэн ажил хийж байхдаа сайн сайн гэж их магтаалцсангүй муу гэж муулсангүй яг өөрийнхөө оногцсон үргийг хэмжээнд нь хангалттай биелүүлж байгаасан. Таавал сумдаа насаараа амьдрлаа тийм ээ. Тийм би бол одоо бас хүүхдийг сургуулах гэж аймаг руу 1964 онд урагшаагаа гараад тэгээд эргэж ирлээ. Аймагт одоо энэ ч хөдөө суманд 10 жил байхгүй болохыг хүүхдээ 10 жил төгсөх гэж одоо ингээд миний хамгийн их хүүхэд одоо 60 хэдтэй хүн байна. Тэгэлгүй. Тэгэл 50 хэдтэй. Тэгэл доод талны 40 төч гарцсан хүүхэд бай. Одоо хамгийн хатхан хүүтэй би байж байгаа. Миний хатхан хүү нь урд. Урд байна тий. Тий би энэ газар чатарган авсан бодлохоор энэ тусаа гараад чатарган дотор ингээд байж байна. Заавал хоёлынгийн хамт зэрэг сайхан Монгол нийт монголчуудаа хандаад нэг сайхан уриалгыг дэвшүүлье. Яагаад гэвэл одоо орчин үед бол хүмүүс хот суурин газар руу яваад байгаа. Тэгэхээр хоёлоо сайхан эргүүлээ сайхан тийм сум орон нутгатаа ирж амьдраачаа гэдэг сайхан уриалгыг дэвшүүлье. Хоёлоо суманд амьдрах сайхан гэдээ хамт хэлээ дэхүү. Яа тэгээ. 1 2 3 и суманд суманда амьдрах сайхан. За ба газар эслэх тий. За яа. За ингэ энэ аж жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Баярлалаа.
болоод байна. Сумд амьдрах сайхан. За үзэгчтэй. Хилтийн аймгийн Цэгэр мандал суманд Монгол Баатарчин сумдаа сайхан амьдрах үрээтэйгээр нэвтрүүлэг хийж байгаа үлээ. Ингээд бас сумынхаа айж амьдралаа танилцж явжгаад бид бүхэн цагдаагийн хэсгийн одоо төлөөлөгч Ахмад Буйшгтэй уулзж байна. Ингээд бас тий танаа одоо сумын хувьд одоо бас хэрэг төвөг тий ямар хөө байдалтай байдаг вэ? Бас давчин танилцуулаач тийм ээ. За нэг Цэгэр мал сумын хэсгийнлэгч Ахмад Буйш гэдэг. Би энд одоо хэсгийнлэгч 1 жил ажиллаж байна. За манай сумын онцлог нэг юм бол уулуурхаа олонтой. Тэгээд энэ хамгийн гол онцлог зүүн гурван аймаг руу явдаг төв зам манай сумыг дайраа өнгөрдөг байгаа. Тэгээд сумын хөдөө болохоор хөдөөгөрөө малын уулга хайрцангуу буурсан манай энэ аймаг. Одоо энэ мал уулгаас гэмтрэхтэй тэмц хөтөлбөр явуулж байгаа. Тэрний үр нь малын уулга бол буурч байгаа. Мөн архиу анти хөтөлбөрийн үр нь одоо энэ сумын хэмжээнд архи шатруулундаа хэргэлдэг хүний тоо одоо багассан байгаа. Тэгээ ер нь гэмтрэх зөвшөөрөл ер нь хайрцангуй тайван сум. Тэгээ одоо нөгөө ийшээ зүүн бүсийн одоо гурван аймаг руугаа одоо яг зам дайрж өнгөрдөг болохоор бас ахтын хэрэг бол бас их гардаг бах тийм ээ. Зам тэрээ бас гардаг. Энэ жолооч нар хурдаа тохируулааг уу гэсэн. Ер нь зам тэрээ ослых гардаг. За. Манай Цэгэр мал сум одоо энэ манай Хинтэй аймаг цагийн менежменттэй пост ажиллаж байгаа. Тэгээд энэ шугам зам дээр пост ажилласнаар зам тэрээ осол. Хурд онууд одоо 30 40 хүн асуурдаг гэсэн бол 8 10 болж буурч авч шүү дээ, тийм ээ. Зам тэрээ осол маш ихээр маш ихээр буурч одоо энэ Монгол Улсын хэмжээнд одоо энэ жишээ одоо юм хөтөлбөр болсон байгаа. Юу ер нь сумын залгууд хэр архитан цогтурч байна. Архи анти хөтөлбөрийн өрөөнд архиуддаг залуучууд бол одоо байхгүй болсон гэж хэлэхэд бол ер нь болно. Архи шатрал ундааны зүйл хэрэгэлдэх хүний одоо их багассан одоо бүгдээрээ архинаас гарч чад. Эрүүл амьдралын төлөө гэсэн өрөөнд одоо бүгдээрээ ажил амьдарч байна даа. Одоо манай юу Цэгэр мандал сум дээр ажиллаж байгаа цагдаа за эсийн төлөөлч нарын орчин нөхцөл ер нь ямар байна? Ямар нөхцөлтэй одоо байранд ажиллаж байна? Бас та нарын одоо өөрсдийн амьдрэх байр энэ төр тийм үр хангамж ямар хөө гэдэг нь вэ? За энэ аймгийн засаг дарга гурвын гэрээ гэж байгалаа цагдаагийн газар эсийн төлөөлөгч. Тэгээд энэ сумын засаг дарга сар болгон 50 литр бензин гэдэг одоо энгийн ресурсын сэргийлэг ажилд зориулж өгдөг. Одоо бидний бензин шаарлахтай үед бол засаг дарганы тамгын газраас болон цагдаагийн газраас бензин тус хангалттай өгдөг. Тэгээд яг одоо амьдарч байгаа нөхцөл хэм бол одоо 2007 онд шилэнд орсон юм купонд. Энтэй талд манай гэр үе. Манай хойдлт нь болохоор манай цагдаа ахлагч мэдээд төрж идэг юм амьдэр. Тэгээд урталт нь би амьдэр тий. Тэр манай гараж. Энд одоо миний битүүрийн ажил өрөө байдаг төр саад болох байна. Ер нь бол орчин нөхцөл дайжгүй. Сайн. Ажиллаж амжих хөдөө боломжтой. За зөв ингэ танаа бас Цэнгэр мандал сумын цагдаагийн хэсгийн хамт олонд бас ажлын өндөр амжилт хүсье. За баярлаа. За үзэгчтэй тэгэхээр Монгол Баатарч нэвтрүүлэг маань Хинтэй аймгийн чи ямар сум бэлээ? Зурглаачаа. Цэнгэр мандал тийм ээ. Олон газрын сүулдэг бүр ингэ самарч юм. За Цэнгэр мандал сум дээр нэвтрүүлэг маань бас хийгдэж байгаа. Ингээд бас энэ Цэнгэр мандал сумын цагдаагийн замын цагдаагийн бас цагдаа нар маань ичээ шалгалт хийж ин л та. Яагаадгүй энэ одоо ингээд яг энэ ихсээр бол одоо маш их хөл хөдөлгөөнтэй байдгийг тэгээд бас ажил үүрэг нь хэрий яаж явагддаг талаар очиад асууч. Гайгүй л бит. Thank you.
Сайн байцгаана уу? Аа сайн байна. За. Аа баясгалан гэдэг. За. За өнөөдөр энэ Цэхэр мандал сум дээр бас тий манай замын цагдаах нь ямар ажил яг гүйцэтгэж байна вэ? Бид нүс энд одоо цагдаа юуны газрын даргаа. Аа зөв. Бригадын генерал бэлэг даргын тушаалтай одоо нөгөө нэгцэн арга хэмжээ 10 сар хүртэл үргэлжлэх 3 сар хугацаатай. Энэ нөгөө төв магистраль зам дээр гарч байгаа зам тэр бас хэрэг одоо их гарч байгаа улмаас хэдийн аймгийн цагдаагийн газрын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах тасаг болон энэ сумдын хэсгийн төлөөлөг цагдаа нартай хамтран цагийн менежмент тэр эргүүл постууд гарч ажиллаж байгаа. Одоо өнөөдөр хэл манай Цэнхэр мандал сум ерөнхий газрын даргын юугаар тушаалаар бол 18-аас 20 цаг хүртэл гарах юм. Одоо ингээ 20 цаг бас буу. Тэр бол одоо ингээ хөдөлгөөнд оролцож байгаа тэр хэрэгслүүдийг нэг бүрчлэн бүртгэл авч яаж байгаа. Ажиллаж байна. Ер нь одоо ингээ нөгөө зуны цаг босонтой холбогдуулаад хөдөө орон нутгалуу одоо маш олон хөдөлгөө ихтэй болд нь шүү дээ. Хүмүүс амарч сугаалж явдаг. Тэгээд одоо бас энэ хурдны замууд дээр ялангуяа бас их осол гэмтэл их гардаг болчиход байгаа тийм. Үүнтэй л одоо холбогдуулж ерхий газраас бас ийм арга хэмжээг бол авч хэрэгжүүлж байгаа юм тийм. Тийм. 3 сарын аян цохойгоод 10 сарын 15-ны хүртэл хугацаанд ажиллаж байна да. Та болохоор одоо аль юу яг хаана хамаардаг цагтай вэ? Би энэ Хинтэй аймгийн Жаргалтан сумын цагдаагийн хэсгийн хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах зохицуулагч гэдэг. Тийм. Тэсгэж бүрвэ гэдэг юм байна. Жаргалтан сум чинь нөгөө ойр зэрэгэлдэх сумдуудаас хариуцдаг шүү дээ. Сум дундын цагдаагийн хэсэг гэдэг утгаараа тийм. Учираас манайх чинь нөгөө одоо энэ Жаргалтан, Цэнхэр мандал, Дэлгэхэн, Өмдөлгөр гэдэг дөрвөн сумд хариуцдаг. Ялангуяа одоо энэ төв магистрал одоо энэ зам одоо хариуцдаг байхгүй. Энэ нь болохоор Багнуурын Хэрлэнгийн гүр хүртэл хариуцдаг. Ер нь одоо яг ингээд та хэдийн ингээд хяналт шалгалт хийж байхад ер нь ямархуу зөрчил их гарч байгаа шүү. Их хурдан хэтрүүлж гин нөө эсвэл бас сохтуугаар тээврийс жолоод ч нөө ямархуу зөрчлүүд харагдаж байгаа шүү. За энэ зам дээр бол хайрцангуу сохтуур тундааны зүйл хэрэгсүүдээ тээврийс жолоод бах асуудлууд ер нь хайрцангуу баг. Хамгийн гол нь энэ нөгөө аял зугаалга ихсэнтэй холбогдсон замын нөхцөл байдлаа мэдхгүй хүмүүстэй хөдөлгөөнд орохдоо хурд хэтрүүлэх хүн ачаа тээврэх журам зөрчих голцоо тэгээд нөгөө гэрэл шийдж шөнийн цагаар бол гэрэл шийдүүлэх ийм зөрчил дутагдтал бол ер нь их хвчлэн гардаг. Үүнээс үүдэж одоо зам тэр бас гардаг. За ингээд дотор нь ороод чи айгүй гоё байна нараа. Ингээ янз бүрийн одоо бас тий хөө хинчүүд аргалын юу шүү дээ. Аргалын юу байл, янгрын зураг байна. За энд аргалын зураг байна. Энд бугын толгой юу байна. Энд энэ ч юу юм бэ? Гөрөөс. Гөрөөсний юу байна? Энэ одоо бодол бүхэн баха. Зэр юм юу юм? Бүхэн бах тий. Би бол бүхэнд гэж таагаад энэ зөв ч юм уу, буруу ч юм уу. За ингээд буугс хоёр. За ийм гоё модон сандалтай юм тоглог орчныг бол гоё бүрдүүлж чадсан байна. Байгаль гээд. Тэр үзэгч та бүхэн бас энэ цэгэр мундлаар мандал сумаар дайрж яваад бас ахан хоол цайд чийг үл энэ бол их гоё тоглог орчныг бүрдүүлж чадсан байна. Дээрээ юу гэдэг юм буудлаа гоё. Дээрээ буудалтай. Ийм гоё байна. За маа юу би нэвтрүүл бишээ. А Монгол Батарч нэвтрүүлэг мэнд үргэлжилж байна. Хамтдаа явцгаая. За өвдөгчтэй өнөөдөр 2014 оны 6 дугаар сарын 28-ны өдөр байгаа. За 28-ны өдөр бид бүхэн бас Цэнхэр мандал сумаасаа баруун тишээ 12 км яваад нэгэн газар илээ. Ингээд та бүхэн бол сайхан нуур байна гэж битгий бодоорой. Ер нь бол хүний гараар бүтсэн одоо бороо цас те энэ уулын усыг одоо цуглуулж хоригдлуулд юм сан үүсгэсэн байна. За тэгээ манай засаг дарга маань бас энэхүү одоо ажлыг бас хизээ хийх болвоо те бас яг ийм одоо усны сан үүсгэснээр одоо ямар ашиг тустай байдгийн болоо. За энэ хөвгийг бол манай аймгийн засаг даргаар ажиллаж байсан Балдан дорж гэдэг хүний санаачлага усны бодлогын үйлдвэрлэнгээс ирж шинжилгээ судалгааг хийгээд 2010 онд анх байгуулсан. Бороо цасны усыг хөрөнгөлүүлэх энэ хөв байгуулснаар бол их олон талын ачаал бүтэлтэй. Хамгийн нэгдүгээр цөлжилтийг сааруулахтай бол шууд холбоотой. Ягаад гэвэл бэлчээр ус гүйснээс болоод нэг бэлчээр дээр одоо олон мал цугж одоо талхалцсанаас цөлжилт үүсч байгаа шүү. Тэрийг сааруулахын тулд бэлчээрийг усчлуулахд нэгдүгээр ашигтай. Хоёрдугаар нь бол ерөөсө хаврын урийн ус, бараа цасны ус ингээ хөрөнгөлүүлээд гам боллоо гэхэд хамгийн сүүлд шүүрийн шинж чанар доор хайж нэгээс 2 сар одоо ингээ тесэд энэ хавь ундаж идэв. Ийм одоо ганц удаан эсрэг ус ашигтай. Ийм сайхан 110 сая төгрөгөөр одоо 2010 онд барьад одоо дөрөвдөг жилдээ өргөжөөж байна.
Яхан усны шавууд ганганаад хуун ирдгийн ангир ирдэнд манай чинь их сайхан одоо юм орчин бүрдэж байгаа. Ийм одоо ашиг тустай. Сумын амьдрал сайхан.